За сайн бацгаана уу та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр өнөөдрийн зочноор нэмэх 300 төвийн гишүүд бэлгүүтэй болон нандин цэцэг нарыгаа урьж оролцуулсан байна. За та хоёртай өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр та хоёр үзэгчтэй хандаад өөрсдийгөө танилцуулаач. За сайн бацгаана уу. Намайг нандин цэцэг гэдэг Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн 2 дугаар курсын оюутан. За нэмэх 300 клубын төгсөгч байна. сайн байцгаана. Намайг бэлгүүтэй гэдэг нэмэх 300 клубын байна. За тэгэхээр баярлалаа. Та хоёр маань хоёулаа элтгэх хурлаар хичээлдэг тийм ээ. За элтгэх хурлаар хичээлээд ер нь хэдэн жилийг ард удаж байна вэ? За би элтгэх хурлаар хичээлээд 11-р ангид анх 300 клубт ороод тэгээд элтгэх хурлаар хичээлж эхэлсэн. Одоо ингээд нийт 3 жил болсон байна. 4-р жил рүү орж. Би болохоор 2016 оны 9 сард нэмэх 300 клубт илсэн ороод тэгээд түүнээс хичээлээд 3 жил болчихно. Аха. За тэгэхээр яг элтгэх хурлаас суралцсан хугацаанд гаргасан амжилтуудаас санагдуулаач. За би 2017 оны нийслэлийн аврах шалгаар бол хурал итгэлийн тэмцээнд тэргүүн байр. За сүүлд 2019 оны оюутны улсын аврах шалгаар бол хурал итгэлийн тэмцээнд дэд байр эзэлж байсан. Баянзүрх дүүргийн аврах шалгаар бол хурал итгэлийн тэмцээнээс 4 удаагийн тэргүүн байр авчихсан. За тэгэхээр баярлалаа. Тэгэхээр ингээд хүн болгонд ингээд анхны эндэр нь ингээд үнэхээр айцтай байдаг шүү дээ тий. Бүр ингээд сандрал ингээд мэгчэлтэй ингээд бүхэл зүйл байдаг. Тэгэхээр яг анхны эндэртээ та хоёр яг ямар хөө ийсэн бэ? Нэг тийм айцтай ч юм уу, аль эсвэл ингээд ичмээр сандармаар үе байсан уу ер нь? Байсан гэж анхны эндэр бол 300 клубт ороод бэлтгэл хийдэг. Тэгээд яг тэр эндэр бол анхных байсан. Тэгээд сандраад бэлтгэлийн яг хэсгийг тогтоогод ирсэн байгаа. Тэрийг мартаад буугаад бол бэлэн ингээ хажуу чи хараад нэг алхахад л эндрээс буужмаар байсан ч гэсэндээ илтгэлээ мартсан ч гэсэн үргэлжлүүлээд сандарсан ч ихтэй яриа дуусгаж ийсэн. Тэгээ хар хүс цуваад ингээд илтгэж байгаа ч гэсэндээ дотор олон бодолтой энэ хүмүүс намайг юу гэж бодож байгаа ч юм уу яагаад мартчихваа ч юм уу тийм бодолтой ч гэсэндээ дуусгаж ийсэн. За миний хамгийн анхны энэ төр болохоор хамгийн их санаж байгаа зүйл нь юу вэ гэсэн нэхээр илтгэл ингэж эхэлсэн, өрнөөд идэг, мэдээд идэг. Тэгээ бодож байгаа юм юу гэхээр би ухаалдлаа л гэж боддог. Яагаад тэгдээсэн гэсэн би ингэж сургаж байгаа формыг үзсэн байгаа шүү дээ. Тэгээ би ингэж миний ингэж хоолоо ингэж боогоод ингэж илтгэл ингэж яваад миний ингэж толгооноос доош тэр жигт ингэж бирж гинээд тэг ингээд хүүт даагаад ингээд захтнаад ингээд бүр яг ухаалах гэдэг. Тэгээд яг 3 минут илтгэлийг 1 минут 20 секундэд илтгээ. Тэгээд анхныхаа илтгэлийг тоосгосон байдаг ба. Аха тэгэхээр бүр ингээд би ч яг тэр өдрийн жавсан. Үнэхээр ингээд амар байдаг тийм ингээд гар хөр салгалаад за магадгүй ингээд цаас урж ирсэн бол нөгөө цаас мас нэгээ салгалаад нэр үнэхээр ингээд айцтай байдаг. Бараг хамгийн амар зүйл ингээд энэ амьдралд тохиолдож байгаа юм шиг. За тэгэхээр би та хоёрыг ингээд судалсан. Тэгэхээр та хоёр маань үнэхээр сайн найзууд юм шиг байлээ. Тэгэхээр ер нь анх хизээнээс найзаж эхэлсэн тэр талаараа гоё ярьж. За мэдээж илтгэлийн бид хоёр болохоор илтгэлийн тэмцээнээр танилцж байсан. Яг яа танилцсан мэхээр магадгүй илтгэх хурлаар хичээлж байгаа хүүхэд бүр магадгүй гадарлах хүүхэд илтгэлийг бэлдэж байхдаа цорын гац илтгэлийг угаасаа тавина шүү дээ тийм. Тиймээс цорын гац санаа гаргаж ирэх ёстой. Тэгээд би болохоор илтгэлээр хичээлээд нэх удааг байсан. Тэгээд мэдээж ингээд цор ганц санааг олох гэж их зүдэрдэг байсан юм яахгүй. Тэгээд би ингээд автобусны дээрс явж байгаад нэг онгоо шат нэг бөөсний тухайн нэг амар гоё. Тэгээд тэрийг илтгэл дээр айгүй гоё гуйлаад айгүй гоё ярьжсэн байхгүй. Тэгээд илтгэлийн тэмцээнээр болохоор яриад нөгөө илтгээд тэгээд магадгүй тахиндээс бүх хүмүүс нэстэй. Тэгээ хамт ганц нөгөө гимтэй зүйлний 3 минут илтгэдэг 2 минут 30 секунд илтгээд тэгээд 2 дугаар шатанда тэнцэж байгаагүй. За тэгэхэд яг тэр тэмцээнд болохоор би бэлгүүдийг танихгүй ямар ч гэсэн манай клубын гишүүн гэдэг юм байна. Тэгээд тэр танхимд хамгийн хийнээс өмнө би хамгийн уртлыг нэт зүтсэн. Үнээр инээдтэй гоё илтгэл болоод тэгээд 2 дугаар шатанд манай бэлгүүдтэй шалгараагүй. Би ямар ч гэсэн сайн мэдэхгүй болохоор анзаараагүй. Тэгээд би шалгараад тэгээ 2 дугаар шатанда манай бэлгүүдийн зовсон санааг ин бөөсний онгойг нь би илтгэл дээрээ гуйвуулж ашиглаад за ингээд энэ танхимд тийм үргэлжлүүлж онгоо зөхөө. За энэ тахимд бол өсгөө хүмүүс байхгүй юм шиг байна. Тэгэхээр бүгдээрээ бөөстэй юм шиг байна гэд. Би тэрийг яг илтгэлийн тухайн уур амьсгал тохируулаад танхим инээгээд тэр үеийг ашиглаад илтгэжсэн. Тэгээд тэр тэмцээнд тэргүүн мэрэнд орсон. Тэгээд
мэдээж хүний тэр санаа гэдэг бол чухал. Тэгээ тэр санааг ашиглаад тэрүүн байранд орсон гэдэг утгаараа би ичимхээ хийсэн л да тухайн үед. Тэгсэн ч гэсэндээ зэрэглээд тэмцээний төгсгөл бэлгэд дээр алхаж ичээд сайн байна уу? Уучлаарай намайг нэмдэн цэцэг гэдэг хоёлаа танилцъя гэж гараа өгөөд. Тэгээ манай бэлгүүдээ тэр үед юу гэж бодож ирсэн бэ гэхээр дотроо. Би болохоор хоёрдугаар шатанда тэнцээгүй шүү дээ. Энэ болохоор бүр хоёрдугаар шатанда тэнцээ тэргүүн байр болсон. Би бол ирэхээр нэг дургуурд дугатай. Ирэл сайн байна уу? Уучлаарай гэд тэгэхээр амар цэвэрхэн бэлгүүтэй. Гэл яг тийшээ найгцсан ёо. Гэл зовж авсан нөгөө бөөсний ангааг гойвуулж ингэж үргэлжлүүлж яриад тэргүүн байранд ороод тэгэж яг эхлээд жоохон дургуул танилцсан л да. Дургуул танилцсан бишээ. Танилцж байхдаа дургуйсан болоо. Тийм байсан. Тэгээд бит хоёроо хамгийн миний амьдралын хамгийн сайн найз. Тэгээд элдэх орлогоор хичээллээд хамгийн үнэтэй олж авсан зүйл гэх юм бол медаль ч юм уу эсвэл тэргүүн байр эсвэл зүгээр юу гэдэг чинь чадвар гэхээс илүүтэйгээр хамгийн сайн найз нөхдөд олно гэдэг бол маш чухал зүйл. Яг тэр тэмцээний үеэр болохоор манай хүн алтан медаль аваад би болохоор энэ медалийг авсан байт юм аа. Вау, нэр ямар гайхалтай хөөрхөн юм бэ. За тэгэхээр элтгэх урлагаас олж авсан хамгийн нандин зүйл нь эндээ. Тэгэхээр тэгвэл элтгэх урлагаар хичээлсний үр дүнд яг яадаг юм болоо. Үнэхээр ингээд бидэнд медаль чухал биш ээ. Бидэнд нөхөрлөл, бидэнд хүн сэтгэл чухалаа гэж байгаа бол мөн түүнээс гадна ямар үр дүн байдаг юм болоо. Тэр талаар анх бөгөөд дараагийнх ч юм харьцуулаад үзэхэд хоёрт өөрчлөлт байна уу? Байлгүй яг мэдээж. Тэгэхээр элтгэх урлагийг бол сурахын тулд, хичээхийн тулд олон хүмүүсийн дунд ордог, олон хүмүүстэй нөхөрлөж найзалдаг. Тэгэхээр тэр талаасаа тэр утгаараа төлөвшөлт явагдана. Та хүрээлэл солигдох юм бол та өөрчлөгдөх хэрэгтэй юм байна ч юм уу? Эсвэл би шинжлэгдэх, бинийг алхмаар урагшлах хэрэгтэй гэсэн дохиод танд бусад хүмүүс өгч эхэлнэ. Тэгээ би 11-р ангидаа яг төлөвшөж байгаа тэр үедээ нэм 300 килод явснаар одоо яг нандин цэцэг гэдэг хүн яг ямар өөрчлөлттэй вэ гэх юм бол зөв байх хэрэгтэй тий. Яа нийгэмд мөрдөгдөж дүрм журмыг даах хэрэгтэй юм байна. Хүмүүстэй харилцахтай зөв харилцах тэднийг чин сэтгэлээсээ ойлгох хэрэгтэй юм байна гэдгийг бол ухаарч ойлгож авсан. Тэгээ элдэх урлагт бас бид нэр суралцах асар их зүйл байгаа гэдгийг ойлгуулдаг. Тэгээд та суралцах хэрэгтэй, судлах хэрэгтэй гэдгийг ойлгуулдаг. Тэгээ маш чухал зүйл. За би болохоор элтгэх урлагаас яг юу сурч авсан бэхээр элтгэх урлагийг яг илтгэлээ бэлтэж байхдаа магадгүй нэг мэдээллийг хайхаас илүү өөрөөсөө өөрийгөө хайдаг. Яг тэрхэн өдөр юу гэлтгийг гэж чинь эсвэл яг тэр үед яг ямар акшнд яг ямар зүйлийг мэдэрч ин тэрнгээрээ дамжуулаад бид нэрхтэлийг хэлцүүлдэг. Илтгэлээс яг юуг сурж авсан бэ гэхээр манай батны багш маань хэлдэг байсан. Илтгэгч хүн та эндэр дээр гарчаад ярьчаад тэгээ эндрээсээ буучаад ярьснаасаа өөр байдаг бол та илтгэгч биш ээ. Зүгээр ярьдаг хүн, чалчдаг хүн гэж хэлдэг байсан байхгүй. Тэгээ яг яаж төлөвшөжсэн бэ гэхээр хэрвээ би эндэр дээрээ 8 настай ч 80 настай ч эмэгтэй хүн буюу бүсгүйн судал тавиад өгөх хэрэгтэй гэд хэлсэн бол эндэр дээрээсээ буусны дараа автобусанд суугаад ингээд эмэгтэй хүнийг ингээд босоогоор зогсчоод өөрөө суугаад байж чаддаггүй нэг тийм туршилттай болчдөг. Тэгээ хэрвээ хог хаяхгүй гэд ярьчих юм бол дараагаар нь хог хаяхтаа өөнээрээ би тэгээд эндэр дээрээ хилцэн шүү дээ гэд магадгүй яг тэрхэн агшнаас тэр зүйлээс төлөвшөлт эхэлсэн баг. Тэгэхээр элтгэх урлаг өөрөө хүнийг зөв үйлдэлт, зөв дадал хэвшилт, зөв хүн байхад нь тусалдаг хамгийн том төлөвлөгөө юм байна тийм үү? За тэгэхээр яг элтгэх урлагаар хичээлхийг хүсдэг ч гэсэн ингээд хүүхд бүрийн дотор ингээд би төрлөхөөсөө ингээд ярьж чадахгүй тий. Эсвэл анханасаа хүн бүр ингээд ярьдаг, элтгэл тавьдаг тий. Бүх зүйлийг хараад эсэдв аваад зохиодог тийм болцдгоо юм болов мэдээж үгүй. Тийм учраас яг өсвөр үеийнхэн ч юм уу магадгүй та бүхний үеийн элтгэх урлагаар хичээлхийг хүсдэг ч гэсэн айцтай байдаг тийм хүүхдүүдэд таандч хэлээч. За би хэрвээ тэгэж бодож байгаа бол хэрвээ та би чадахгүй ч юм уу би ер нь угаасаа ярьдаг хүн биш би олон хүмүүсийн дунд орч чаддгүй гэж бодож байгаа бол би жишээлх юм бол хилээ азаж ярьдаг хүүхдээсэн байхгүй. Хилээ азаж ярьдаг, ангийнхандаа шоолуулдаг тийм хүн байсан. Тэгээ зуны туршны хэл зөвшөөрөх үгийг жижиг юм номыг ингээд цээжлээ зунжангаа ингээд өдөр шөнөгүй хэлдэг. Тэгжиж хилээ азгаа болж исэн. Тэгэхээр би тухайн үед хэрвээ тэгээгүй байсан бол ч юм уу
би ер нь жоохон бахта хилээ хаддаг байсан шүү. Тэгэхээр би ч ер нь ихтгэл тавина гэж бодлоо да. Би ч ер нь ихтгэл хэлцэж чадахгүй дээ гэж бодож болох байсан. Тэгэхээр яг ингэж бодоод өөрийнхөө итгэлийг битгий үүсгэж өөрийгөө битгий мохоогоороо нэгдүгээрт, хоёрдугаарт таны найз чинь хилээ хаддаг, таны найз чинь үг хэлж чаддгүй, таны найз чинь сандардаг, хөлсөн гардаг, чичирдэг ямар ч үеж болно. Та тэр хүний итгэлийг мохоох хэрэг танд байхгүй. Тийм учраас нэгдүгээрт өөрийгөө хүндлээрээ, хоёрдугаарт бусдыг хүндлээрээ, тэгээд элтэг хуралгаар хичээллээрээ битгий хичээлж үзээгүй зүйлээ үүсгэж байгаарэ гэж хэлээ. За би болохоор яг юу гэж хэлэх вэ гэхээр элтэг хуралгаар хичээлж эхэлж байгаа бол сквал би анх болохоор яг 90 авахыг хүсчээд хэрвээ 60 авчдаг бол нэ уйлждэг хөхтэйсэн. Багштай голж ийн сквал 80 болгоё гэж хэлж чадахгүй уйлдаг хөхтэйс байхгүй. Тэгээ манай ээж хэлдэг байсан чи ямар өөртөө итгэл хүн бэ? Чамд бус өөрийгөө илэрхийлэх тийм чамд чадамж алгаа гэд. Яг тэр үед нэмэх 300 клуб зориод очсны дараа юг ойлгосон бэхээр би магадгүй уйлдсан ч байж болно, өөрийгөө илэрхийлж чаддаггүй байсан байж болно, гэтээ чаддаг болно. Элтэг хурлыг тэгэхээр хичээлээд магадгүй сайн ярьдаг болно гэсэн үг биш. Зүгээр өөрийгөө илэрхийлэх чадамжтай болно. Ама өөрийгөө ойлгох нь мань төлөвшнө гэж бодох хэрэгтэй. Тэгээ элтэг хурлаар хичээлхийг хүсэж байгаа бол эсвэл энэ талаар бодож байсан бол энийг зүгээр эргээр гуйлаад арай эргээр бодоод нэг зэрэг хичээл. За тэгэхээр та бүхэнд маань яг элтэг хурлаар хичээлсэн нанин цэцэг билүүд хоёрын маань ярилцлага таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр үнэхээр дотроо айцтай байдаг. Тэг ингээд би нэрэлж чадахгүй гэсэн бодолтой байдаг хүмүүс бол үгүй шүү. Бүгдээрээ элтгэх урлаг гэдэг зүйлд шамдан дурлаад хичээж нэг үзээрээ эндрийн ард гарч үзээрээ 1 2 3 удаа гараад үзээрээ та магадгүй таны айц чинь дарагдаа та хэлхийг хүссэн бүхэл зүйлээ хэлж чаддаг болох байхаа. Тэгэхээр бас манай бэлгүүдийн нанин цэцэг хоёрын маань ярилцлага зөвлөмжүүд маань удахгүй орох болно. Тэгээд та хоёртаа үнэхээр их баярлалаа. За тэгээд дараагийн дугаараар уулзцаая. Баяртай. Баяртай.